За дараах төрсийн огтлын цөмийг байгуулъя. За дараах төрсүүдийг хэлбэр төрсүүдэд одоо хувааи төрсийг. За тэгхийн тулд бид нэр яг хөөр энийгээ гүйцгээд хоёр адил хажууд тэгш өнцөд гурвалж юм болгоод за энийг ингэж хөтүүлээд нэгдүгээр төрсгөд энийгээ тэгш өнцөд болгочихье. За энэ хоёр хөндийг адил талт хоёр тэгш өнцөд хоёр гурвалж юм болгоод 2 дугаар дүрс, 3 дугаар дүрсгээ давчээ. За ингээд эдгэрийг бид нэр өгтлийн цан байгуулахын тулд өөрөө хэлбэл тухайн одоо дүрс, нийлбэл дүрс одоо хэлбэр дүрсүүдийн хувьд хөндийн төвийг тодорхойлох хэрэгтэй. За хөндийн төвийг тодорхойлохын тулд бид нэр одоо тухайн дүрсүүдийн хөндийн төвийг дүрс тусварын хэлбэр дүрс тусварын хөндийн төвийг тодорхойлох хэрэгтэй. За тэгхийн тулд би энэ 1-р дүрсийн хөндийн төвийг энд гэж аваад энийгээ C1 гээд X Y координатыг тэмдэглэсэн байж байгаа. За 2-р дүрсийн үед би энэ зүүн талын тэгш өнцөд гурвалжинг 2-р дүрс гэж аваад энд би хөндийн төвийг өөрөөр хэлбэл суурьяас 3.1 нэг үрчин хэсэд. За тэг гурвалжин талаас 3.215 буюу өндөр талаас 3.1 үрчин 15 зэрэг ингээд хөндийн төвийн байрлал гэж үзээд энэ C2-ыг муу адил сайн шиг C3 хөндийн төвийг ингээ 4-р дүрсийн хөндийн төвийг тодорхойлоод бид нэр одоо дүрс тусварын хөндийн төвийг тодорхойлъя. За энэ дүрс тусварын хөндийн төвийг тодорхойлохын тулд бид нэр тоолт ихийг авах хэрэгтэй. За тоолт ихийг бид нэр дүрээ авч болно. Тэгвэл хамгийн хэлбэр арга бол одоо энэ тухайн дүрсийн шүргөгчээр бид нэр тоолт ихийг авлаа. За өөрөөр хэлбэл энэ доод эрмэгт нь бид нэрийнх нь тэг цэгийг яваад Y-X тэнцлийг авсан байна координатыг. За ингээд одоо нэгдүгээрт нь бид нэр хэлбэр дүрс тусварын хөндийн төвийг тодорхойлно. Тоол ихтэй харьцангуйгаар. За нэгдүгээр дүрс тэгш өнцөгт байж байгаа. Тэгш өнцөгтийн хөндийн төв талуудын дундаж буй диагоналуудын хөлтцөл дээр өөрөөр хэлбэл 18 28 гэдэг чинь 46 байж байгаа. 2.46 буюу манахаар 23 см. За Y1 гэдэг маань за 2.45 буюу 22.5 см. Өөрөөр хэлбэл эндээс C1 гэдэг мэн 22.5 гэсэн үг байна. За 2-р төрсөн үед 2-р төрсөн. За X2 нь 3.1-ийг хүрчих нь 9 буюу 3 см. Y2 нь 45-аас хасдаг нь 3.1-ийг хүрчих нь 15 буюу 40 см гэсэн үг. Эндээс C2 гэдэг мэн 3 40 гэсэн байх нь. За X3 3 дугаар төрсөн үед X3 маань 46-аас хасах нь 3.1-ийг өрчих нь 9. За 43 см. За Y3 гэдэг маань за энэ хоёр тогтсож байгаа учраас 2 3 дугаар дүрс тогтсож байгаа учраас 40 см гэсэн үг. За эндээс C3 гэдэг маань 43 40 гэсэн үг байна. За бид нар талбай дүрс тусвэрийн талбай болъё. A1 гэдэг маань өндрийг суураар үржүүлэн гэсэн үг. За өндөр маань 45 байж байгаа, суур маань 46 байж байгаа. Эндээс 2070 гэж байгаа. 70 см квадрат байгаа. За 2 болон 3 дугаар дүрсийн хувьд адилхан байгаа чинь 2.1-ийг үрчих нь өндрийг суураар үржүүлэн 9-ийг үрчих нь 15 67.5 см квадрат байх нэ.
За ингээд одоо бид нар нийлмэл төрсэн хүндийн төв болъё. За x c гэсэн үгтэй. Энэ маань сумаи гүрчгэн x хаваадгэн сумаи. За энэ маань а1-ийг үрчгэн x1. За 2 хүндийн төрсөн хасна гэсэн үг. А2-ийг үрчгэн x2 хасна. А3-ийг үрчгэн x3 гэсэн үг. Өөрөөр хэлбэл бид нарийн үндэ төрсөн гэж битүүлээд 2 гурвалжин хасж байгаа гэсэн үг. За 1-ээс хасна а2 хасна а3 тэнцүү. А1 мэн 2 нутал үрчгэн x1 мэн 23. За хасдгэн а2 а3 2 талбайн адилхан үтсэн хаалтны уртталт гаргачихъя. X2 маань 3 байж байгаа хасхна 43. X2 X3 хуваадгэн 2072-ыг үрчхэн 67.5 тэнцүү 2.3 см гэсэн байна. За одоо эргэцээ болъё. Эргэцээ гэдэг маань сума а-ыг үрчхэн y-г хуваадгэн сума а буюу энэ тэнцүү а-1-ыг үрчхэн y-1 хасдгэн а-2-ыг үрчхэн y-2 хасхан а3-ыг үрчхэн y3 хуваадгэн а1 а2 а3-ыг хасна гэсэн үг нэгдүгээр төрсөөс. За тэнцүү а1 маань 2 модал байж байгаа. Үрчхэн 40 хасхан 67.5 За. Нэг хоёр маань. Нэг хоёр маань. Нэг хоёр гэдэг маань. 40 За 2075 гэсэн үг энэ тэнцүү. За. За тэгвэл одоо бид нэр тухайн төрсийнх хүндийн төв болсон. Хүндийн төвийг зөв болсон эсгийг x y тэмцээтэй харьцан гол статик моментүүдээр шалгая. S x c гэдэг маань сума a-ыг a-гаар үржүүлээд энэ маань ах нутгийг гаржвал бид нар хүндийн төвийг өөрөөр хэлбэл эрэх тэнхлэг эрэх цэг зөв болсон гэсэн үг. За тэгэхээр энэ бага аанууд а гэдэг маань юу юм хэр нэр тэмдэглэн. За xc маань 23 см гарсан байж байгаа. 23 см 23. За өөрөөр хэлбэл нэгдүгээр дүрстэй давхцсан гэсэн үг байхын. За өөрөөр хэлбэл энийг бид нэр xc давхцаж байна гэсэн үг те. За дараа нь x c гэдэг нь 21.3 гэсэн үг. Өөрөөр хэлбэл жоохон дасаа шилжчихин. За энэ бол бидний x c байх нэ. x c
За. За тэгэхээр А гэдэг маань юу хэлж ийм нөхөр? Нэг бид нар А уруу гэж ойлгож байна. Нэг бид нар А нэг гэж ойлгож байна. За тэгвэл зэг А2 зэг А В3 Б2 Б3 гэж ойлгож болох нэ. Б2 Б3. За. За тэгвэл А1 гэдэг маань эрг нэгээс сон эргэцээ. За 2-8 манахаар 22.5 байж байгаа. Эргэцээ маань 21279 байж байгаа. За эндээс хасахаар 110221 байж байгаа. За А2 гэдэг маань нэг хоёроос нэг эргэцээ эгрэг 2 гэдэг юм байна. Нахаар 40 байж байна. 40-с хасхан 21 279 тэнцүү. Арван 8 700 21 см гэсэн үг. За энэтэй адилхан А3 байна. 18,721 см гэсэн үг. За тэгвэл энэ дээр орлуулъя. Энийг орлуулъя. SXC гэдэг нь А1-ийг үрчгэн А1 хасхна, А2-ийг үрчгэн А2 хасхна, А3-ийг үрчгэн А3 гэсэн үг. За энд байгаа 2007 байж байгаа. А нэг чинь 1221 байж байгаа. Хасдгэн. За хойлонгийнхын талбай урт хөдөлгөөн юм чинь тэнцээ юм чинь хаалт урт талд гаргачихъя. За 18 721. Энх нь 18 мянганы 721. За энэ тэнцүү тэг мянганы 135 гарсан байж байна. За оролцоогоор бид нар энийг тэг гэж үтслээ. За S эгрэгцээ буюу эрэг төлөвтэй харьцсан гоо статик момент маань сума А-ийг өрчгөн Б байх хэвээр. За энэ маань яах нь вэ? Хэрвээ бид нэр X-ийг зөв болсон бол эргэж нэлээд харсан статик момент маань тэг гарах хэвээр гэж үзэж байгаа. За тэгвэл энд байгаа B-нүүдийг илэрхий тодорхойлъё. X нэгээс хүний X-C тэнцүүтик D2 нь X2-аас хүний X-C. За X2 маань 3 байж гин, хасдаг нь 23, хасах 20 см. Б3 гэдэг маань X3-аас хасах XC. За 43-аас хасах нь 23 байж гин, 20 см гэсэн байна. За тэгвэл энэ дээр орлуулъя. S эргэцээ тэнцүү
2007-ийг бүрчгэнтийг хасхан 67.5 хаасны өршлөлт гаргачихжээ. Хасах 20 нэмэх 20. За эндээс тийг гарч байна. Ингээд бид нэр төвүүдийг зөв олчээ гэж үзье. За одоо бид нар хөтлийн цэн байгуулж байгаа JX-ийг тэмдэгтээ харсан гоо. Эндийн төвүүд харсан нэр цэн номодыг тодорхойлох хэрэгтэй. EXC гэдэг нь дөр дөрс ийм нэртэй харсан нэр цэн моментоос 2 дугаар дөрс 3 дугаар дөрсийн X тэмдэгтээ харсан гоо нэр цэн моментуудыг хас тодорхойлно гэсэн. За тэгэхээр EX 1-р дөрсийнх нь за X1 хүндийн төвөгт арсан X тэмдэгт арсан гоо нэр цэн моментиг нэгэх нь параллел шилцэн зэн квадратыг A1-ээр үржүүлнэ. A1 гэдэг нь төрсийн тухайн одоо 1-р төрсийн талбай гэсэн. За тэгш өндөртэй байгаа учраас 12-ний B1 H1-ийн куб зэрэгт нэмэх нь A1-ийн квадратыг үржих нь A1 гэсэн үг. За энэ маань 12-ний за B1 гэдэг маань манайхаар 46 байж байгаа. H1 гэдэг маань 45-ийн куб зэрэгт болно. Нэмэх нь A1. За A1 1.2-оор авчи 10-ийн наривчлалтаар авчи үржих нь 2070 гэсэн үг тэнцүү. X1 гэдэг маань 352 352 293.3 см дүрэн зэрэгтэй. За тэгвэл 2 дугаар дүрсийн хувьд за энэ 2 манайдлах нь X 2 дугаар дүрс маань X 3-тай адилхан гэж явлаа. За энэний үлд чи 12. За X 2 дээр нэмэх нь A2-ийн квадрат Y үрчих нь A2 гэсэн үг. За энэ гэдэг нь 36-ны B2 H2-ийн куб нэмэх нь A2-ийн квадрат A2 гэсэн үг. Тэнцүү. За эндээс X 2 X 3 гэдэг маань за 12-ний 36-ны за B маань эсэж байгаа. За арун тай куб зэрэгт нэмэх нь 18.7 логин квадратыг өрчих нь 67.5 тэнцүү 24447. Нэн 25 сантиметрийн дөрвөн зэрэгтэй. За ингэхээр бид нар 352293.3-аас хасдаг нь 2-ыг үржих нь 24447.825 хасахаар үүнээ үүнээ 303,397 65 см дөрвөн зэрэгт гарч байна. За тэгвэл
Y-эрг зэрэг тодорхойлъё. За энэ маань y-эрг нэгдүгээр дүрсээс хасхан y-эрг хоёрдугаар дүрс y-эрг гуравдугаар дүрсийг хасна гэсэн үг. За y-эрг 1 гэдэг маань y-эрг 1 дээр нэмэх нь b1-ийн квадрат а гэсэн үг тэнцүү. Энэ маань 12-ны h1-ийг өрчих нь b1-ийн куб зэрэгт гэсэн үг нэмэх нь b1-ийн квадрат а нэг тэнцүү. 12-ны за h1 маань 15 b1 маань син куб зэрэгт байгаа нэмэх нь тийг гэсэн үг. За эндээс 349 cm дүрэм зэрэг гэсэн үг. За тэгвэл y 2 y 3 тэнцүү гэж үзье. Ягаа тэгэл b-ийн квадрат гэхээр b 2 b 3 маань квадрат зэрэг тэмшигээр өөрөөр хэлбэл хас 2-ийн квадрат 1 2-ийн квадрат 2 тэнцүү гэж үзээд нойлыг шууд биччихье. 36-ны зэрэг y 2 дээр нэг нь b2-ийн квадрат a2 гэсэн үг тэнцүү. h1-ийг өрчмөн b1-ийн куб зэрэгт нэмэх нь b2-ийн квадрат a2 гэсэн үг. За энийг би шууд үчлээ. Энэ мэ 27227.8 см дүрэм зэрэг тарах нэ. 27227.8. За. Аа тэгвэл энэ дээр бол удаа хий. 349312 15-аас хасгна 2-ыг үрчин 27223.8 тэнцүү. За y-эрэгцээ гэдэг маань 294.856.4 см дүрэм зэрэг тарах нэ. Октлын цөмийг байгуулахын тулд x, y тэнхлэгтэй харьцсан гоо инерцийн арай тусын квадратуудыг ашиглах бодож гаргасан байх хэвээр. За тэгвэл x тэнхлэгтэй харьцсан гоо инерцийн арай тусын квадрат маань yx-ийг хуваах нь сума a, өөрөөр хэлбэл нийлмэл төрсийн талбай гэсэн үг. Нийлмэл төрсийн талбай. За манайхаар yx-c гэдэг маань за 303,300 97.165 см дүрэм зэрэгтэй. За нийлмэл төрсийн талбай маань 1935 байж байгаа. 35 см квадрат. За эндээс y-ийн квадрат гэдэг нь 156.79 см квадрат гарсан байна. За y-эр тэнхлэгтэй харьцсан инерцийн арай тусын квадрат маань y-эрэгцээг хуваах нь сума a y-эрэгцээ гэдэг нь манайхаар 294,856.4 гарсан байж байна. 14 хуваадаг нь 1935.
За тэнцүү. Тэнцүү. 152 138 гарсан байж байна. За сантиметрийн квадрат. За тэгвэл бид нар x y тэнцлэгтэй харьцуу инерц арай тусын квадратыг бодсон юм чинь. За огтлын цамыг бодохын тулд бид нар за тухайн дөрсүүдийг хоёроос дээш одоо цэгийг дайруулан шүргэж шулуун татаад тэрийнхээ координатуудыг тухайн нийлмэл зурсагаа хүндийн төвтэй харьцангуугаар хэмжиж аваад тооцоо хийдэг байж байгаа. За тэгвэл эхлээд нэг нэг шүргэж шулууныг бид нар ингээд авчээ. За тэгвэл нэг нэг шүргэж шулуун байна. Нэг нэг шүргэж шулуун байна. За А1 мэн X-ийг огтлж гарах одоо цэг гэж олгож байна. Өөрөөр хэлбэл X тэнгилийг огтлж гараагүй, X тэнгилтэй параллел байгаа учраас хязгааргүй гэж үзнэ. За B1-ийн хувьд Y-ийг огтлж гарч байгаа. Өөрөөр хэлбэл Y-ийг огтлж гарч байгаа координат гэсэн үг. Өөрөөр хэлбэл бид нар 45-аас хасдаг нь Y-ийг буюу манайхаар 45-аас хасдаг нь. За эрэгцээ мэн 21279 байж байгаа. Ойролцоогоор 21.3 гэдэг үзчихэ. 21.3 буюу 23.7 см. За тэгвэл XF1 гэдэг мэн хасах тэмдэгтээ Y-ийн квадратыг авах нь А1 гэсүг. За тэгвэл энэ маань өөрөөр хэлбэл тоог хязгааргүй туухаар т гарна. За Y1 гэдэг маань Y1 гэдэг нь хас тэмдэгтээ X-ийн квадратыг авах нь B1 байж байгаа. За X-ийн квадрат гэдэг маань 156 зууны 79 байж байгаа. Энийг хуваадаг нь B1 маань 23.7 уу хас тэмдэгтээ 6.6 см гэсэн үг байна. За өөрөөр хэлбэл бид нар энийг бид нар одоо цаашид бодлогыг бодох тогтлын цөм байгуулж байгаа тохиолдолд бид нар яах вэ гэхээр яг тухайн дөрсийг яг хэмжээсээр нь эсвэл тодорхой масштабтайгаар зурна. За мэдээж хэрэг масштаблаас зурсан бол бид нар зайнуудаа яах нь одоо жишээлбэл энэ ташуу хэсэг дээр бид нар явах хэрэгтэй гэхээр огтлж гарч байгаа цэгийг x тэнгилийг xc y-г огтлж гарч байгаа хэмжээсийг бид нар мэдэхгүй учраас заавал явах хэрэгээр масштабаар одоо масштабаар нь явах нь аав нэсвэл бодит утгаар нь явах нь хэмжиж авнаа гэсэн үг. За тэгэхээр энэ дээр би бодит утгаар бодоод хэмжээд зурцсан зургнаас хэмжиж авсан учраас 2-2 шүргэгч шулуун дээр 2-2 шүргэж шулуун дээр А2 гэдэг маань 29 см. Б2 маань 46 см. Үч хэмжсэн байж байна. За эндээс XF2 гэдэг маань XF2 гэдэг нэ. Хас тэмдэгтээ 1.5 см. 1.5 см. За YF2 гэдэг маань хасах тэмдэгтээ 3.4 см. Баян гэж үзнэ. За ингээд энд авъя. За энийг би 3 шүргэж шулуун гэчээ. За 3 шүргэж шулууны хувьд А3 маань 23 см. За Б3 маань хязгааргүй. За эндээс А3 ашиглаад X
F3 гэдэг юм байна. XF3 гэдэг юм байна. Хасах 6.6. Хасах 6.6 см. За, Y F3 гэдэг юм байна. Тигсүг. За, тэгээд дөрв дөрв шүргэж чулууны авъя. Дөрв дөрв шүргэж чулуу. За. За, дөрв дөрв шүргэж чулууны хувьд дөрв дөрв шүргэж чулууны хувьд. За, дөрв маань хязгааргүй. За, B4 маань хасах тэмдэгтэй 21.3 см байна гэж үзнэ. Өөрөөр хэлбэл энэ маань RC гэсэн үг байна. За, тэгвэл эдгэрийг ашиглаад XF 4 гэдэг маань манахаар тигсүг. За, RF 4 гэдэг маань нэмэх тэмдэгтэй. $7.4 см гэрсэн байна. За, ингээд би энд тав тав шүргэж шулуу. Зурга зурга шүргэж шулуу. За, тэгвэл би энэ дээр өөрөөр хэлбэл 5 5 шүргэж шулуу маань 3 3 шүргэж шулуунтай тэгшинтэй. А 6 6 шүргэж шулуу маань 2 2 шүргэж шулуунтай тэгшинтэй гэж үзээд авлаа. Өөрөөр хэлбэл 5 5 шүргэж шулууны хувьд X нь хас А нь хас тэмдэгтэй. Өөрөөр хэлбэл А 2 маань хас тэмдэгтэй. 5 5 шүргэж шулууны хувьд А3 нь хас тэмдэгтэй 23 см, А5 нь хасах 23 см, B5 нь хязгааргүй, 6 6 шүргэж шулуу маань 2 2 шүргэж шулуудаа тэгшинтэй учраас А6 маань хасах 29 см, B6 маань нэмэх 46 см гээд ингэж авсан гэж үзээд тэмдгүүдийг өөрчлөөд авна. За, тэгвэл нэг нэг шүргэж шулууны хувьд аваад үзье. А1 маань тэг гарсан байж байгаа. B1 XF1 маань тэг гарсан байж байгаа. YF1 маань хасах тэмдэгтэй 6.6 гарсан байж байгаа. Хасах 6.6. Танд чи нэг нэг шүргэж шулуу. За, 2 2 шүргэж шулууны хувьд XF 2 маань тэг 1.5, YF 2 маань хасах 3.4. За, энэ тэгэд үтчихээ. Энэ дээр 2 2 шүргэж шулуу. За, 3 3 шүргэж шулууны хувьд XF 3 маань хасах 6.6, YF 3 маань тэг гэсэн энэ дээр 3. За, өөрөөр хэлбэл тэгшинтэй зэмчин энэ талд 6 гарч ирнэ гэсэн үг. За, энд тэгшинтэйгээр 5 цаг гарч ирнэ гэсэн үг. За, тэгвэл одоо 4 4 шүргэж шулуу маань XF нь тэг, YF нь 7.4 гарсан байж гээ. За, ингээд тэрийн хөтлийн цом байна. Тэр цэгүүдийг холбосноор гарч ирнэ. За. За, хөтлийн цом мэн гэсэн.